Сэмээрхэн boost-элсэн байгаад идэг. Blitz шалах уу? За, Blitz шалгахаас гадна энэ 910 унцлаа. Яа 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 яа. Ямар ч тач Blitz бариад авсан да. 3-9-3. За, одоо энэ тэгээд яг ийм эвгүй set-үүд, boost-үүд, шинэлэг зүйлүүд бол их орж ирэх бах оо. 30 секундын хугацаа. B-гийн хамгаалалт. B-гийн site-н дотор хүн байхгүй юм байна. За, энэ flash-н дээр гарах гэдэг нь үгүй юу? Яг нөгөө түрүүний pop flash хийх гээд ах шиг харагдаад байна. Хөлийн чимээг сонссон. За, хоёр хүн headshot руу гүгээд явж байгаа сонссон. Гараад ирсээ. Унсан Blitz амжилттай. За, энэ CT-гээс гарч иж байгаа тоглогч Нило хүлээх юм байна да. Нило харин хаанаас ирэх үү гэсэн чинь B main-ээс тойрж ирэх юм байна. За, үл алдсан. Ой. За, Нило ганцаараа FAMAS-тай тоглож гайгүй байлгүй дээ. Тиквак Blitz, за, тоолж байгаа зэрэг гарах байхаа гарсан. Йоо ёо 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 ёо, бас эвгүй шүү хөөе. За, ер нь голыг хайсан. Тэр хоёр. Хойшоо гарбуунуудтай раунд юм уу? Тийм байна. Мартинес ганцаараа FAMAS-тай. Бусд нь бол гарбуунууд гараад ирсэн. Өө, ингээд зогсож явах юм уу гэсэн бариад авчлаа Мартинес. За, ийм энэ дээр буугийн хамгаалалт тоглогч байхгүй л харагдаад байна да. Бролан Вентес орж ирсэн. За, Вентес орж иж байгаа тоглогч нар яг Броланыг харцсан. Гоё доо Тиквак. Кейсэн Мартинес хоёулах нь болцсон. Энэ Мартинес Технотой нэлээд ойрхон өгөхөд энэ удаа гэсэн хүн шалгасангүй. За, бууг нь олоод авцсан. Хоёр тоглогч гарч ирээ байцсан 2 эсрэг 2. Бомб бид нар plant хийсэн байгаад байдаг. За, одоо шууд бэргүй явъя гэж байгаа юм биш нэ. Үе, Тиквакийг бариад авчлаа. За, сүүлийн тоглогч. B main дээр яж байгаа. За, энэ нэг HP-тэй тоглогч. Арай ч үгүй байлгүй дээ. Нэг fake-сэн. За. Раунд авсан. За, гэхдээ бас нэлээд эвгүй damage орж ирж шүү. Үй, тарихтаад байна тэнцээд. Голд нь бас 910 suspect бариад авсан. A-гийн site-н дээр хоёр тоглогч нуугдсан байгаад байдаг. Кризен quad дээр, за, энэ бүр нарийн зай барьсан. Техно харахгүй энэ үнийг харна да. За. Гайгүй хаа. Нийло 57 юу гэж тоглож болсон. 3-2 Монголцын раундын илүү. За, Тиквак. B рүү тоглохоор болсон. B main-ээс 2, Ventes 2. За, яг орох гэсэн дээр нь мод залсан чинь Бролн амар ил зөксөж байгаа шүү дээ энэ хүн чинь. За, Бролн нэгийг унгаавал унгаах бах. Тэгээ зөрүүлээд харин trade-ийг нь бол хийчих боломжтой байх таа гэсэн чинь унсан. За, энэ тоглогч. Гоё штэ. Унаа штэ. Унаа штэ. Уналгүй яах вэ дээ. Мартинес ганцаараа үлдэж байгаа юм байна. Тэр нь яг зөрөөд орчлоо. За, Техно. Баригдцсан. Boost гарч ирж байгаа тоглогчдыг сонсцсон байгаа гэдэг гэсэн. Унгаас шүү. За, гоё шүү Dark Master. Эй. 4-2. Мартинес, Сасп. А болон Б дээр нэг нэгээрээ үлдсэн. Монголын зүгээс голоо эзэлсэн энэчнээс Highway болон A main-ээс A руугаа тоглолтыг оруулах юм болов. За, A руу нөгөө Мартинес нь ганцаараа хамгаалцсан байгаад идэг. 30 секунд. За, энэ хүн main рүүгээ молотов дутуу ёо хоёр үнийг ураацсан. Яа, моди дутуу орцсон байна. За, Highway-ээс орж иж байгаа тоглогч. Бариад ах уу. Мартинес оногдоод идэг. 43-тай гарч иж байх хэрэгтэй дуслаа. 8 секунд. За, бомб plant хийх цаг бол байгаа. Өө, хоёр хүний байршлаг хоёулыг нь мэдчлээ. Сая тэр quad-ын тоглогч үсэрчлээ өөрөө. Сас буугаа цэнэглээд идэг. Ее. За, мэдсэн шүү. Dark Master Tikvak. Монголзын хоёр шин тоглогч. Саспын өдөөс үлдсэн байна. За, авсан, авсан. Яа, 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 яа. 13 5-аар хоцсон. Nuke өөртөө pick лээд. Үу, ямар гоё дарчваа. Ганцхан сум гаргалаа да. За, энэ гол эзэсэн тоглолт хийх гэдэг харин зөрүүлээд баригдчихлаа. Аа, дайрсан. За, 10 гүлэг хүн байхгүй гэдгийг мэдсэн байгаад байдаг. Яг одоо Б-гийн хамгаалтан дээр Тиквак headshot дээр ганцаараа савчтаа. Унсан Тиквак гэдэг Броло нэг хүн гачиж байна. Trade үүд араас орсон. За. Крис нь ганцаараа. Техног савчж гин, 3 HP-тэй болгоцсон. За, нөгөө Аагаас дайрсан тоглогч маань тэр чигээрээ шигтээд ирсэн дээ. Dark Meister баруунаас нь гарч ирээд хажуугаас нь дуудах боломжтой, унгаасан. Гарбууны раунд Монголц дээр орж ирлээ. За, яг нөгөө exit явж. Үнийг бариад авцсан. Бомбыг нь унгаацсан. Гарбуутай тоглогч Мартинес юу ч хийж чадсан 30 секундын хугацаа. За, гоё доо. CT ийг нь л харъя да. Ямар ч тач headshot molly доод headshot молотов юм бол техно тэнд нь орчих гээд байгаа юм шиг харагдаад байна. За, үгүй, сайтантай юм биш. Яг хөлөнд ор задарсан шүү. Унчлаа. Блиц. За, энэ чекерсийн тоглогчийг шалгаагүй байгаад байсан гэсэн. Маш гоё хоёрыг унгаацлаа. Гурав дахь нь байсан. Оо, яа, яа, яа. За, Тиквак гоё байна да. Зохиогоод гаргаж иж байхад бол нилээ ногоон тийм байсан. FPS бол их ундаг. Нэг нь бариад авцсан. За, энэ gap н дээр харин өөр яа буурын үзүр харагдаад байдаг гэсэн. Унгаас шүү, smoke задж байгаа, бариад авч байгаа юм байна. Хоёр тоглогчийг бариад авсан. Dark Master smoke захтаад нэг нэрээ дайрсан. Гоё штэ, гоё штэ, гоё штэ, 10 гэдэг раунд. Монголц дээр ирэхэд Бролоныг л унгаах хэрэгтэй байна. А Монгол гаргаж байгаа эрхийг нь бол ESN дээр авсан байх шиг харагдсан. За, гол руугаа нилээ зөрөгтэй гараад ирсэн. Шууд хоёр хүнийг бариад авсан. Нэгээр сольж байгаа юм байна. Эй, унгаас шүү. Мартинес, Бролон хоёулахнаа үлдсэн. За, Агийн сайтан дээр техно тусламжаар Highway-с нь ороод ирсэн. Dark Master энэ ч нэг контакт үүсэх юм бол техно хамт байлдах гээд байгаа. За, унсан, унсан, сүүлийн тоглогч Мартинес ганцаараа үлджээ. Мөнгөгүй болж явах хэвээр доо. Тэгсэн. Одоо хөлийг нь харан да, техно. Йоо! Тэгсэн чинь зүгээр нэвт буудаа унгаачихж байна. За, саяны байран дээр нь дахиад гарч ирж байгаа. 11-8. 910 яа. А яг одоо сэтгэл яа. Энд тэнд очиод барьж аваад байвал тэгээд гоё шүү дээ. 20 секундэн дээр явсан. Цаг давчуу болж байгаа. За, одоо хамгаалтан дээр харин Dark Master маань өрөөд өгөх хэрэгтэй байна да гэсэн, нэгийг унгасан. Хоёрыг хоёроор сольчлоо. 10 секунд. Нийло. Ганцаараа. За, нэг fake. 5 секунд, 4 секунд, хүй, цаггүй болцсон. Бомбо дарахгүй юу? Аа? Нийло. За. Сая 5 секунд байгаа шүү дээ өөрт нь. Хамт олдохоор болсон. Гиндүүдээ гараад ирсэн. Энэ эхний frag ууд 910-аас их гоё орж ирж байна. За, шийдчихжээ манайхан чинь. 3 дахь map руугаа хурдан орё л гэж байгаа юм байна. Тэр чигээр урагшаага тулаад очсон. За, Кризен шалах уу? Цаанаас ноп нарийн зэн дээр харж байгаа. Энэ нэг явах гэсэн. Шууд байлж та. Удаан, удаан, молотов дээр та дуны штэ 13 8-аар өдсөн үзэгчтэй. За, ингээ best of 3 зураг 1-1-ээр тэцтэй. Монголынхын тэр боллоос. За, гол руугаа шууд дайрчиж байгаа мó Heroic-ийн чинь. За, энэ чинь шигтэй их сум гарч ин да. Dark Master 910 гол байсан, хоёрыг нь бариад авсан байгаа гэдэг. Агийн тоглолт орсон. 4-2. Нило, Кризен. За, энэ short оос оршиж байгаа тоглолт. Олноогоосөө асуудалгүй. Нийло ганцаараа байршил тодорхой болсон. Хэмжээ. Гарбууны раунд Монгол дээр орчлоо. 40 секунд. За, скаут. Ямар ч харагдсан. Олоор энэ зуур тоглолт орж ирж байна да. Яа, за, яана, энэ гарбуунууд нь хамгаалтан дээр бидэн зогсчлоо. 20 секундын хугацаа үлдсэн. Бэгийн гаднаас орж иж байгаа хүн унгаахгүй бол гэсэн Блиц ямар ч нэг бариад авсан. Ситидээ санаа зовхгүй байхгүй гэсэн Блиц хоёр дахь frag. Эй, зүйтэй. Үгүй, 13 секунд. Бомб голд унчлаа. Бомбо урдах шиг аж авахгүй. Бролн чи бомб дээр суучлаа штэ. Йоо, унгаас шүү. Ямар амар юм болох гэж яваа сая. 43 HP-тэй. Аа. За, Dust 2 дээр гинэ. Саяны юуг засаж байгаа юм байна. 910 Dust 2 дээр яг одоо мэрэгжлийн түвшинд тоглож байгаа хүмүүсээс өөрийн одоо impact-аар дүүргэж байгаа. Тэгэхээр Dust 2 дээр 910 бол маш сайн impact-ыг үзүүлдэг гэсэн статистик гарч ирж байна. Donk, ZywOo, m0NESY гэсэн нэрнүүд байгуулаас. 3-0. B дээр бас хоёр дахь AWP гарч ирээд байна. Болж байдаг. Өө, boost-эн дээр гарч ирж байгаа. Өөрөө хараагүй багт. Блиц ямтайч эхний үнийг унгаасан. Энэ молиноос нь гарцсан. Энэ хүн эвгүүтчих гээд энэ үү, яах гээд өө хажууд шаарж байгаа л унчт юм байна. За, сайтанд хүн байхгүй. А-гийн сайтанд. А-гийн хамгаалтан дээр байж байгаа Нилогийн хувьд гэх юм бол long руугаа тэр чигээрээ дайраад явцсан. Манайхнаас long араа харж байгаа хүн байхгүй. Short-оор орчих юм бол бомбо дарчин. 910-ын ардаас нь гарч ирлээ. За, 910 ямар тач голын тоглолтыг унгаасан. Эргэж араа бууцъе. Нило, Нило, Нило. Араас нь шүршээд унгааж чадсангүй. 910 180 эргээл нэг дарчиж. Энэ хүний AWP-ыг нь бариад авах хэрэгтэй. Энэ хүн явах замгүй болчихжээ. Ерөнхийдөө бол. Гасаа. Мөнгө нь яах вүлээ? Доороо нэг nade хаюулсан. За, шууд яваад орцсон байгаад идэг. Гүйсэд орох шатаа гараад ирсэн. Энэ хүнийг унгааж чадсангүй. Лиз. Прол нэг унгаасан. 4-3. Хүй. Бэрэг явчих юм бол гоё болох гэдэг юм шүү. 910 Соспиг бариад авчлаа. Бэгийн сайтан дээр MP9-тай ганцхан тоглож Техно энэ үнийг унгаачих юм бол тэгээд сайт хоосондоо харчлаа, харчлаа, буруутсан тэнцээ. Кризен 28 секундын хугацаа. За, Кризенийг бол мэдсэн. Нөгөө тоглогч нь хаана байгаа вэ гэдэг дээр л Блиц барьж авах гээд байна. Гол түлээсэн байгаа. За, энэ USB-тэй тоглогч нар B дээр хүрээд ирсэн. Манайхаас шууд B-гийн тоглолт оруулъя гэж байгаа юм байна. Нило. Аа, гой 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 гой. Одоо тэр нөгөө ээлтэй тоглогчийг барьж авах хэрэгтэй гэсэн 910 сүүлийн тоглогч Бролн Тиквакт унжээ. 6-3, 3 раундын илүүтэй боллоо. За, байраас болоход 3 раунд байлдана. Топ флашн дээр за хүн байхгүй. Сэлэр рүүгээ олоод онцсон да. Ямар тач унгаасан. За, тэнд буу олоод авах боломжтой. Гэсэн бууга авахгүй байгаа. За, авчлаа. Плиц хэмтэй болсон. Донгийн тоглож гараад ирсэн. Гоё доо. Нило, Сасп. Бэгийн хоёр үлдсэн. Молитой, smoke-тэй, nade-тэй. Монголцын зүгээс. Тэнд тоглогч. Сасп. Байраас болох раунд. Заавчгүй байлдана. За, энэ дундаа. Да, 7-5, 2 раундын илүүтэй Монгол зайхан байраа солилоо үзэгчтэй. Энэ бол Decider Map Dust 2. Гол гарлаа, гол гарлаа. Блиц ямар ч юм унгаас за нийлж ягаад гол гарч ирсэн хоёр үнийг нь бариад авч гин. Болж байна. Heroic-ийн үлдсэн 3. Short руугаа нийлэх гээд байна уу? Нийло гол гарчиж байна. Хүү, 910-ыг унгацсан. За. 4-3. Blitz 22 HP-тэй. B-гийн сайтан дээр 2, A-гийн сайтан дээр 2. Blitz long. За, shift хүү. Blitz scout-тай тоглогч. Эй, Xbox-ийн хүн толгой нь харагдахгүй юм байх та. Яана, баруун эргээд дарсан чинь араас нь нөгөөх нь авирчих үе дээ. Ёо, тэгээ явж чинь. Яг тэглээ. Яг тэг. Quack. Байсангүй 2-9-2. За, 14 секундын хугацаа. Э, бомб бол яг л нүдээр нь тань гээд ах шиг байлаа гэсэн. Dark Master 9 HP-тэй, Martinez 76-тай. За, энэ цаган дээр нь тоглохгүй. Үй. Йоо, өсөрж байгаа л унгаачлаа. За, одоо молотовноос хол байх хэрэгтэй шүү. 9 HP-тэй тоглогч. Авсан, авсан, ямар тач. Улаан хүн үлдчихэж байна. Салахгүй юу? 910 ёо, бөөдөөс нь туллаа. За, нэг буудаад буцаа доошогоо унан толгой харагдсан. Унгаас харин араас нь гарч иж байгаа хүн дээр нь Blitz аварлаа. Үгүй. Лонгоос Туквак тусламжаар хамт ороод ирсэн. Асуудалгүй харагдаж байна. Асуудалгүй харагдаж байна. Сүүлийн Мартинес улсан. За, ингээд 1900-ийн юу орж ирж штт. Техно nade гоё орсон. Йоо, хоёр nade. За, шувч хүршээл урагшаага байлтах уу? Аа, за. Гоёо. Блиц. 24 секундын хугацаа, машин дээр хоёр орчиж байгаа юм байна. За, Dark Master ихтэй байлнаа. За, хоёрыг унгаасан. Гоё доо, гоё доо, байзаарай. Dark Master чи ямар тийм хийж байна? Блиц дагуул хугацаа байгаад байдаг гэсэн, баригдсан да. Цаггүй болцоо. Цав цагаан. 11 11. Dark Master-ыг өөрийн төрүүлж байлдуулж байгаад Blitz яг тэр машинд нуугдаж сюрприз барих гээд байсан. Тэгсэн юу байх вэ? Dark Master өөрөө тэнцээ харгалж байна да. Тэгэл нөгөө онлоороо хоёр гараад short-оосоо гурав тоглодог тоглолтоо биелсэн Dark Master амжилттай. За, энэ чи одоо short дээр хоёр тоглогч орж иж байгаа, 910 буудалд. Мартинес Нийло хоёрыг үлдээч чинь хүүе, Нийло Бэгийн хоёрыг унгаасан. Бомб short дээр унцсан ганцаараа 910 Мартинесийг бариад авсан юм байна. Хүүй! Ямар амар бууччоо Тиквакийг. 16 секундын хугацаа. За, энэ толгой харагдах үе дээ. Яа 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 яа. Амар юм болох гэж шүү. Цаг нэлээд авч болчлоо. За, энэ ч гэдэг 12 12 overtime гараад ирлээ, үзэгчдээ. За, энийг задлан да. Задлахаас нь өмнө өөрийг нь харчлаа. 48 секундын хугацаа, хонглоос дөрөв орж ирж байна да. За, Dark Master дахиад Мартинес. Маш гоё. 30 секундын хугацаа, молотовын дээр шатаад гараад ирсэн байж байгаа улаан хүнийг унгаах боломжтой гэсэн. Flash нь ямар амар цариулсан бэ сая техногийн. Эй, зүйтэй, зүйтэй. Хөлн доороо flash зүйцсэн чи нөгөөтг нь цайраад гараад ирж байна. Мартинес. Бролн. Симхэн long-оор урагшлан да. Яа, за, урагшлаа. Бролн long-оос орж ирж байгаа шүү дээ гэсэн, 910 suspect бариад авсан. Хамгаалт гоё юм да. Хамгаалалт гоё байна да. Бролн ганцаараа 3 хүний өдөөс бомб plant-ыг цаггүй болсон, 14 13, Монгол зийнхэн 2-1-ээр илүүрхэд сольж байгаа юм байна. Оо, тэгээд гүйж явах юм уу Нийло? Гоё шүү. Ямар тач хүний даваатай боллоо. За, Нийлогийн хувьд бол өөрөө бас нэлээ голд AWP буутчихж байгаа учраас double AWP байгаа гэж мэдсэнгүй л дээ. Яг тэрэн дээр гинтчлээ сая. 910 хоёр хүнийг унгаасан. За, тэр short-оос нэлээд сэлэлтэн дайрчих гэдэг нүг. Хүү, за, 910 чи энэ зүгээр ганцаараа тоглож өгч гин өө. Гурван хүнийг унгаачлаа. За, дахиад overtime үзэх тодорхой болсон баха, үзэгчтэй. 15 15 overtime 2. Яа, энэ раунд ч 910 раунд байлаа. 55 өөрөө урагшсан. За, гоё шүү. Одоо A-гийн site-н дээр хоёр хүн байгаа даа. 46 секунд үлдсэн байгаад идэг. B-гийн хүмүүс rotate-нд орсон. За, энэ A-гийн хамгаалч чинь бас олуулаа болчих магадгүй л байгаад байна да. Long-оос нь гараад ирчихгүй, яах вэ? Унгаасан, унгаасан. Мартинес. Йоо, Блиц. Дээрээс нь гарч ирээд худах шүүг явчлаа. За, нэг юм байх хэрэгтэй баха. Блицийн зүгээс болвол. Шинэ тэнцээний нээлтийг. Overtime 3 дахь map-ын overtime 2 дээр хийлээ те. B дээр 2 short 2, long 1 гол гарсан. За, яг л өөрсдийнх нь нөгөө ээжсэн тоглолттой хэрэг. Дахиад энд scope-лсэн байгаа юу? Quick scope орж ирсэн. Брол нь хоёр дахь удаага ингэж унлаа. За, Dark Master чинь зүгээр таттаа түлээгээ сууж байхад л хүмүүс нь өөрсдөө гарч ирээд байна. B-гийн хоёр хоёулахнаа А руугаа бол зүглэгчгүй юм байна. 17 гэдэг раунд. Монголц дээр орж ирсэн. За, 2-0. Overtime 2. Монголын талд дахиад нэг раунд аваад 3-0-оор солилцвол тэгэл гоё болчихно доо. Гол гарсан. Блиц задлж байгаад байх уу? За, тэр чигээр гарчиж байгаа Dark Master байшиж харин сонирн байна да гэсэн, хоёрыг унгаасан, 3 амжилттай. Байзаарай. Тиквак байгаа шүү дээ. Түрүүн тэр голын smoke-н дээр явцсан тоглогч. 32 секундын хугацаа. Dark Master яг ард байгаад байгаа, унгаасаа. 18 16. За, одоо ингээд цувралын оноо Монголц дээр хоёр дахь удаага орж ирж байна уу? Dust 2. Яг баруун талаас нь талаад гарч ирэхэд юу сая онохгүй гэж юу? Яагаад? Онохоор буудаж байгаа юм шүү. Гоё штэ, Dark Master. За, өстой дебют тоглолтын дээр Dark Master янз юм байна да. Чухал раундн дээр дахиад хоёрыг унгачлаа. 36 frag-тай болсон. Гоё байна, гоё байна, гоё байна. 5-ын эсрэг 3 Heroic-с. Брол нь Мартинес Нило. Гол гарыг гисэн. За, сая тэр molly-гоо шидэж яхад нь хүндээ block-луулчлаа да. Цонхон дээр үсрээд идэг Мартинес харцсан. Бариад авлаа. B-гийн site-н дээр Техномен ганцаараа, 27 секунд. За, нэг унгаасан. Яарад ах зүйл байхгүй. Хүмүүсээ хүлээж байгаа хамт байлцгал болно шүү дээ. 19 секундын хугацаа. 2-ын эсрэг 4. Мартинес бариад авчиж. За, байзаараа, манайхан дээр шийдэх зүйл юу байгаа гэсэн, ямар шийдэх юм байхгүй юм биш. Блиц унгаасан. Брол нь ганцаараа. Байршил тодорхой, Брол нь унсан. 19 16 Монголын ялтыг байгуулсан. За, Dark Master гэж энэ залуу ямар гоё тоглолч вөө. Ганган Тиквак ч гэсэн. За, өнөөдөр манай хоёр шинэ тоглогчид бол өөрсдөө харууллаа үзэгчтэй. Гайхалтай тоглолтыг үзүүллээ.